Мандалсуумын ерөнхий боловсролын 20 дугаар сургуулийн 6 ангийн сурагч Маралмаа Номын Эрдэнэ гэсэн багийн бүрэлдэхүүнтэй Shiny гэсэн баг байна. Бидний хийсэн бүтээл бол Mongolian Smoothie гэсэн нэртэй байгаа. Харин энэхүү бүтээгдэхүүний маань онцлог зүйл гэх юм бол энэхүү бүтээгдэхүүн нь өөртөө ямар ч нэмэлт сахар агуулаагүйгээс гадна энэхүү бүтээгдэхүүн нь Монгол цагаан эдээ болон өнөөний жинхэнэ сүү мөн жимс жимслэн орсон төрөлжсөн олон бүтээгдэхүүн юм аа. За, яагаад энэхүү бүтээгдэхүүнийг сонгох болсон бэ гэсэн шалтгаан нь энэхүү бүтээгдэхүүн нь ийм учиртай юм аа. Энэ өнөө үед сахарын шижин маш их гарсан. Чихрийн шижин бид хоёр зогсоохын тулд бас хүн болгон өдөрт 1200 глюкозоор сахар хэрэглэдэг. Тиймээс бид хоёр үүнийг зогсоохын тулд энэхүү бүтээгдэхүүнийг сонгосон юм аа. Сүү болон цагаан эдээд нь маш олон ашигтай бактери буюу пребиотик агуулсан байдаг учир түүний нэгэн хэсэг буюу сүүний ашиг тусыг хэлье. Сүүнд нь болохоор 150 грамманд нь болохоор 165 ккал буюу илчлэг байдаг. Харин кальци нь болохоор 125 мг байдаг юм а. Сүү нь бол хүүхдийн өсөлтийг дэмжиж бие бялдрыг хөгжүүлнэ. За, харин алим гадал бас мөн адил B5, B6, C гэсэн витаминыг өөрсдөө агуулахаас гадна хүүхдийн шүдийг бэхжүүл өсөлтөнд нь нөлөөлөх билээ. За, энэ нь болохоор бидний хийсэн бүтээл ямар ч өнгө үнэр оруулагч, хугацаа уртсагч байхгүйгээс гадна зүрхний өвчлөлд маш сайн юм аа. Бидний зорилго бол Монгол улсынхаа ард иргэдэд өөрийнхөө цагаан эдээгээр бий болж бүтээгдсэн Монголын смутиг танилцуулах буюу Монгол ч гэлтгүй дэлхийнхаа хүмүүсийнхаа сахарын хэмжээг багасгахын тулд мөн цаашлаад тэрнгүүрээ таниулагдан смути кафе нээх гэж ийм зорилготой билээ. Энэ бүх зүйлийг үндэслээд бид судалгаа гаргасан. Тэр нь болохоор кола буюу газтай ундаа нь 10.6 сахар байдаг бол бидний энэ Mongolian smoothie-нд ямар сахарын агуулмж байхгүй юм аа. Тийм болохоор 10.6 одоо сахараар илүү одоо сахартай юм аа кола нь. Тэгээд одоо хүүхэд бүр өдөр болгон аав ээжээсээ 5000 төгрөг гээд халаасны мөнгө авдаг бол 2000 төгрөгөөр энэ манай Mongolian smoothie-г авч явахад өдөр бүрийн кальци авчнаа гэсэн үг. За, энэхүү бүтээгдэхүүн маань ямар ч нэмэлт сахаргүй гэсэн тодорхойлогдсон юм аа. Аа мөн бас бид хоёр хийх явцдаа зураг дарж танилцуулсан. Тэгээд энэхүү бүтээгдэхүүн нь ямар ч тийм бие сөрөг нөлөөгөөс гадна зүрхийн өвчин, толгойн кальци дутагдах эдэрт нөлөөлнө. Хэрэв энэхүү насны залт байхгүй учраас ямар ч насныхан хэрэглэж болно. Дархлаагаа дэмжээрэй. Анхаарал хандуулсанд баярлалаа.